баян хонгорамгийн мянга 1941 онд байгуулагдчих. Хорин сум 104 баг 26737 өрхийн 89643 хүн амтай Монгол улсын Томоохон аймгийн нэг юм. Баян хонгорамгийн нутаг дэвсгэр нь Монгол орны Алтай ханга талхээр цөл бүхий газар зүйн дөрвөн мужийг хамран оршидгороо онцлогтой юм. Газар зүйн байрлалаараа Монгол орны төл болсон онцлог орон юм. Монгол улсын нутаг дэвсгэрийн баруун төв хэсэгт байрлаж Говолтай, Завхан, Арханга, Өвөрханга, Өмнөговь аймагуудтай хил залхахаас гадна бүгд найрамдах хятад ард улстай 140 км нутгаар хилэлсэн. 116,000 хавтгай дөрвөлжин км газар нутагтай. Аймгийн төв болох Баян Хонгорхот нь Улаанбаатар хотоос 640 км зайд оршдог. 6,400 га газар нутагтай. Нийт 10 багтай. Баян Хонгорхот нь 9,746 өрхийн 32,665 хүн амтай бөгөөд өдрөөс өдөрт бүтээн байгуулалтын ажлуудыг хийгдэж, иргэдэд тасралтгүй хөгжүүлэх үйл ажиллагааг тогтмол явуулсаар байгаа цэцгэлэн хөгжиж буй хот юм. Улсын газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөтэй уялдуулан аймгийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөг газар зохион байгуулалтын мэрэгжлийн байгууллага Ландрес компани гүйцэтгэж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанаар хэлэлцүүлж 2022 оны 11/49-р тогтоолоор батлуулсан. Үүнтэй уялдуулан Баянлэг, Баян Өндөр, Баян Цагаан, Баат Цагаан, Шинжист, Жинст, Богд, Баян Булаг, Эрдэнцөгт зэрэг 9 сум тайлан донд Баянговь, Баян Өвөө, Бөмбөр сумын нутаг дэвсгэрийн хөгжлийн төлөвлөгөөг хийлгэж байна. Гэр бүлийн хэрэгцээний зориулалтаар 870.8 га газрыг 12,112 иргэнд өмчилж, үйлдвэр үйлчилгээний зориулалтаар 2,710.3 га газрыг 16,720 иргэн, төрийн байгууллагын зориулалтаар 8,113.4 га газрыг 440 байгууллага, 39,791.4 га газрыг 277 аж ахуйнөгч байгууллага эзэмшин ашиглаж байна. Баянгур аймгийн суурьшлийн бүсийг тэлэх зорилгоор Баянгур хотын дагуулхот болох шин суурьшлийн бүсийн хэсэгжилсэн ерхий төлөвлөгөөг 2019 онд иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлуулан хэрэгжүүлж эхэлсэн бөгөөд 640 хүүхдийн сурвалж цэцэрлэгийн зохицуул бүр барилга, 10 ортой эмнэлгийн барилга, 104 айлын 2 орон сууцны барилга, ангины сүүний үйлдвэрийн барилга, 128 метр куб багтаамжтай эколоос цэвэрлэх байгууламж, дулааны их үсвэрийн барилга ашиглалтанд оруулаад байна. 2020 онд 500 айлын газар олголт, 2023 онд 480 айлын газар олголт хийсэн байна. Мөн тус бүсэд энэ онд хөдөө аж ахуйн кластер төслийн хүрээнд 1000 тонн багтаамжтай махногооны зор өвлийн хүлэмж 3 ширхэг 10.5 км урттай автоцам, шинэ сүржлийн бүсийн инженерийн шугам сүлжээний угсралтын нийт 19.9 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил, 50 га газарт 30,000 мод тарж тусгаарлах ногоон зурвас байгуулаад байна. Шинээр хөдөөжихүүн их сургуулийн ихтэй сургуулийн цогцол бүр, баруун бүсийн наркологийн 100 ортой эмнэлгийн цогцол бүр барилга, ангины сүүний үйлдвэрийн өргөтгөл, өвлийн хүлэмжийн барилга 4 ширхэг, 1272 айлын 26 орон сууцны барилга, амьны орон сууцны хорооллын ажлууд эхлүүлэхээр төлөвлөд байна. Энэ онд амгийн хэмжээнд 105.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар улсын төсвийн 29, орон нутгийн төсвийн 28, ховын хөрөнгө оруулалтын 41, нийт 28 төсөл арга хэмжээ хэрэгжиж байна. Боловсруулалт шинжилх ухааны яамны хөрөнгө оруулалтаар 13.5 тэрбум төгрөгийн 7 төсөл арга хэмжээ хэрэгжиж байна. Гурван бүлэг сумын 160 хүүхдийн сургуулийн барилга гүйцэтгэл 95%, Заг сумын 160 хүүхдийн сургуулийн барилга гүйцэтгэл 40%, Баян Цагаан сумын 320 хүүхдийн сургуулийн барилга гүйцэтгэл 60%, Баян Хонгор сумын 2 цэцэрлэгийн дахин төлөвлөлтөөр 150 хүүхдийн цэцэрлэг гүйцэтгэл 60%, Баян Бүлэг сумд 75 хүүхдийн дотуур байр гүйцэтгэл 50%, Богд сумд 150 хүүхдийн дотуур байр гүйцэтгэл 40%тай байна. Эрүүл мэндийн яамны хөрөнгө оруулалтаар 14 тэрбум төгрөгийн 3 төсөл арга хэмжээ хэрэгжиж байна. Эрдэнцөгт сумд 15 ортой эмнэлгийн барилга, эмчийн байр, морг бүхий барилга гүйцэтгэл 95%, Бүрэмэрл сумд 15 ортой эмнэлгийн барилга, эмчийн байр, морг бүхий барилга гүйцэтгэл 95%, Баянгур сумын нэгдсэн эмнэлгийн амбулаторийн барилга гүйцэтгэл 75%тай явагдаж байна. Соёлын яамны хөрөнгө оруулалтаар 2.5 тэрбум төгрөгийн 1 төсөл арга хэмжээ хэрэгжиж байна. Улзий сумын 240 хүний судалтай соёлын төвийн барилга гүйцэтгэл 95%, Бэйн Тамир спортын улсын хорооны хөрөнгө оруулалтаар 881 сая төгрөгийн 1 төсөл арга хэмжээ хэрэгжсэн. Шинжин сумын спорт залны барилга гүйцэтгэл 100%, Засгийн газрын хэрэгжлэх газрын хөрөнгө оруулалтаар 1.5 тэрбум төгрөгийн 1 төсөл арга хэмжээ хэрэгжиж байгаа. Баат Цагаан сумын нутгийн удирдлагын ордны барилга гүйцэтгэл 95%, Барилга хот байгуулалтын яамны хөрөнгө оруулалтаар 50.2 тэрбум төгрөгийн 6 төсөл арга хэмжээ хэрэгжиж байна.
Эрдэнэ зөв цумын сумын төвийн шинжилгээ гүйцэтгэл 95%, Галууд сумын сумын төвийн шинжилгээ төсөл гүйцэтгэл 70%, Базган сумын төвийн шинжилгээ төсөл 20%, Базган сумын орон сууцчлуулах төсөл гүйцэтгэл 20%, Баянхонгор сумын гэр хорооллын шугам сүлжээний ажил гүйцэтгэл 40%, Баянхонгор сумын шин сүржлийн бүсийн шугам сүлжээний ажил зэрэг нийт 6 төсөл арга хэмжээнд захиалагч хяналт гүйцэтгэсэн. Захим хөгжлийн яамны хөрөнгө оруулалтаар 1.5 тэрбум төгрөгийн 6 төсөл арга хэмжээ Баянцаган, Эрдэнэ зүгт, Өлзөөт, Баянлег, Урэмарл, Гурван бүлэг сумдад хэрэгжиж байна. Энэ нь 15 метрийн өндөртэй холбооны замхагын барилгын ажлыг эхлүүлсэн бөгөөд гүйцэтгэл 80%. Өлзөөт дотоод хэргийн яамны хөрөнгө оруулалтаар 1.2 тэрбум төгрөгийн 2 төсөл арга хэмжээ хэрэгжиж байна. Богд сумын цагдаагийн карбоны барилга болон Жаргалан сумын цагдаагийн карбоны барилга Угсралтын гүйцэтгэгчээр хорол багны констракшн ажиллаж байна. Гүйцэтгэл 90%. Эрчим хүчний яамны 13.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар Баянгор дэд дистанцын өргөтгөл шинжилэл 10.04 кВ-гийн чадлын дэд өртөө 10 кВ-ийн кабель шугам 110.35-6 кВ-ийн Баянгор дэд дистанцын өргөтгөлийн төсөл арга хэмжээ хэрэгжиж байна. Гүйцэтгэл 53% бөгөөд 2024 онд ашиглалтанд оруулахаар төлөвлөж байна. Энэ онд нийт 725 айлын 15 орон сууцны барилга ашиглалтанд оруулна. Энэ онд 1187 айлын 25 орон сууцны барилга баригдаж байгаагаас 10 сарын байдлаар 429 айлын 9 орон сууцны барилга ашиглалтанд оруулаад байгаа бөгөөд оны эцсэхэд 296 айлын 6 орон сууцны барилга ашиглалтанд оруулна. Баянхонгор сумын хэмжээнд 2022 онд 5 байршилд дахин төлөвлөлтийн төслийг эхлүүлсэн бөгөөд гэр хорооллын дахин төлөвлөлтөөр 5 айлын газрыг чөлөөлж 96 айлын 2 орон сууц ажиглалтын шаардлага хангахгүй 62 айлын 4 орон сууцны барилгыг буулган 289 айлын 4 орон сууцны барилга энэ онд ашиглалтанд оруулаад байна. Баянхонгор хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд огтон болго орчмын бүсийг спорт аялал жуулчлалын бүс болгон хөгжүүлэхээр төлөвлөгдсөн бөгөөд 2021 оноос хойш 3.3 сагсан бөмбөгийн талбай, 5.5 сагсан бөмбөгийн талбай, хөгтийн тоглоомын талбай, гар бөмбөгийн талбай, хөл бөмбөгийн талбай, скейтбордын болон мөсөн гулгуурын талбай, гэркетийн талбай зэрэг төрөл бүрийн спортын талбайг байгуулад байна. Мөн 2023-аас 2025 онд Жаргалант парк орчмыг хөгтийн тоглоомын парк болгон хөгжүүлэхээр төлөвлөсөн бөгөөд төгсөлтийн ажлыг 2024 онд эхлүүлнэ. Мөн энэ онд ард иргэд хөгтүүдийн ая тухтай байдлыг нэмэгдүүлэх зорилгоор Баянхонгор хотын 7 багт хөгтийн тоглоомын талбай, тоосчлтыг бууруулах зорилгоор 4 км явган замын өгсрэлтийн ажлуудыг гүйцэтгэж байна. Баянхонгор аймагт барилгын материал үйлдвэрлэлийн 5 чиглэлийн 28 үйлдвэр үйл ажиллагаа эрхэлж байна. Барилгын материалын лаборатори нь барилгын материалын үйлдвэрлэл, лабораторийн асуудал хариуцсан мэрэгжилтэн шинжээч гэсэн 2 хүний бүрэлдэхүүнтэй ажилладаг бөгөөд сорилтын болон шалгалт тохируулгын лабораторийн чадвархад тавих ерөнхий шаардлага хангаж анх 2018 онд 2 жилээр 2020 онд 4 жилийн хугацаатаа тус тус эдгэмжлэгдэн эдгэмжлэлийн хүрээний тодорхойлолтын дагуу 8 төрлийн шинжилгээг 51 үзүүлэлтээр сорилт шинжилгээ гүйцэтгэж чанарын гарын авлага, туун тамарх 29 журам, 29 бүртгэл, 42 стандартыг мөрдөн ажилладаг. Аймгийн хэмжээнд бетон зурмагийн тусгай зөвшөөрөлтөй 7 үйлдвэр ажилладаг бөгөөд барилгын материалын үйлдвэрлэлийн 5 чиглэлийн хүрээнд 28 үйлдвэр ажилладаг бөгөөд бетон зурмаг, сермэг бетон, блок, тоосго, ховонцор, цонх хаалга зэргийг аймагтаа үйлдвэрлэж байна. Ховонцор цонх хаалганы үйлдвэрээс бусад бүх үйлдвэрүүдийн төвхөйд бүтээгдэхүүнийг тус эдгэмжлэгдсэн лабораторид сорилт шинжилгээ хийж байна. Мөн тус лабораторийн аймгийн хэмжээнд баригдаж буй барилга байгууламжийн барилгын материалд сорилт шинжилгээ хийж материалын чанарт хяналт тавин ажиллаж байна.